За, Spider-Man өрөө чинь энд байна. Вау, энэ супер баатрын байшин үнэхээр хөгжилтэй юм. Оо, хараач, энэ шидэт саваа юу? Үгүй, энэ бол миний шидэт саваа. Үгүй, энэ бол минийх. Oh, oopsie. Бүх супер баатрууд алга болсон байна. Тийм ээ, тэднийг хайя. Вау, Халк энд байна. Оо үгүй, Халк бүх зүйлийг эвдэх гэж байна. Би шидэт саваагаа олох хэрэгтэй. Вау, энэ бол Капитан Америк. Капитан Америк үнэхээр зоригтой супер баатар. Тэр гайхалтай бамбайтай бөгөөд үүнийг фрисби шиг шиддэг. Чи үүнийг харсан уу? Оо, би үүнийг зогсоох хэрэгтэй. Тийм ээ, би үүнийг авлаа. Тийм ээ, энэ ажиллаж байна. Чамайг буцааж тавих цаг боллоо. Алекс, би шидэт савааг авч болох уу? Би супер баатрыг олсон гэж бодож байна. За, би үргэлжлүүлэн хайна. Энэ бол түймэр хүнс. Тэр маш ухаантай бөгөөд хамгийн гайхалтай технологиг бүтээдэг. Түймэр хүн нисэж чаддаг. Учир нь тэр лазер болон реактив хөдөлгүүртэй хүчирхэг хувцастай. Би чамайг буудаж чадна, түймэр хүнс. Оо муухай түймэр хүнс. Чамайг буцаая. Боллоо, дараагийнхыг хайя. Оо, энэ юу вэ? Энэ алдсны тороо? Энэ бол Spider-Man. Тэр маш хурдан. Тэр ханаар авирч, тор шиддэг. Гэхдээ бага зэрэг асуудалд орсон. Би гацсан байна. Намайг торноос гаргахад туслаач. За, би чамд туслая. За, Spider-Man гэртээ харих цаг боллоо. Уучлаарай, Spider-Man, гэхдээ бид явах хэрэгтэй. Надад энэ хэрэгтэй. Баярлалаа. Би тэндээс ямар нэгэн зүйл сонсож байна. Энэ юу вэ? Оо, Vitamins. Оо, вау, ямар замбраагүй юм Vitamins. За, Битман, чи энэ угаалгын өрөөнд хэтэрхий том байна. За, гарч ир. Бэтмений тэмдэг нь сарьсан багваахай. Тэр гоё хувцас өмсөөд шөнөжингөө хотыг хамгаалдаг. Чамд илүү тохиромжтой газар олъё. Төгс. Алекс, зогс. Юу болсон бэ? Би зүгээр л Spider-Man машинаа жолоодохыг хүсэж байна. Алекс, битгий мартаарай. Бидэнд хоёр супер баатрыг олох хэрэгтэй. Энд савааг аваад Venom-ыг ол. Тэр надад маш аимшигтай. Whoa! Энэ бол Venom. Тэр ханаар авирч чаддаг бөгөөд маш урт тэмтрүүлтэй. Venom маш хүчтэй, бага зэрэг аимшигтай, гэхдээ заримдаа хөгжилтэй байдаг. Буцах цаг боллоо. Venom. Түүнийг авлаа. Чамайг хар даа, бяцхан Venom. Одоо бид эцэст нь тоглож болно гэдэгт итгэлтэй байна. Хүлээгээрэй, Алекс, нэг өрөө одоо ч хоосон байна. Оо, үгүй, бид Халкийг мартчихсан байна. Оо, тийм ээ, түүнийг хайя. Чи сонсож байна уу? Миний бодлоор тэр байна. Нууц. Чи мэдэх үү? Халк бол үнэхээр сайхан сэтгэлтэй аварга том хүнс. Тэр замдаа байгаа бүхнийг нурааж чадна гэдгийг. Бид үүнийг зогсоох хэрэгтэй. Оо, энэ ажиллахгүй байна. Сүйрэглээрэй гуйя. Бид сүйрлээ. Оо үгүй, одоо бид яах вэ? Оо, тэр ирж байна. Тэр үнэхээр аимшигтай. Ямар нэг юм хий. Ее! Сайн ажиллалаа, Алекс. Түүнийг буцаая. Бид бүгдийг нь авлаа. Дахиад л боллоо. Оо, гуйс. Аав аа, бидэнд бас өгч болох уу? Үгүй, энэ хоол зөвхөн насанд хүрэгчдэд зориулагдсан. Санаа байна. Сайн уу? Охид оо, би яаж туслах вэ? Сайн уу, надад эд шидийн саваа хэрэгтэй байна. Та бидэнд нэгийг өгч чадах уу? Мэдээж. Сонголтоо хийгээрэй. Энэ байна. Баярлалаа. Тийм ээ, энэ яг надад хэрэгтэй зүйл байна. Аас. Аимшигтай аалз, аимшигтай аалз. Юу болсон бэ, Стеф? Аав аа, хараач, маш аимшигтай байна. Битгий санаа зов, аав нь туслана. Стэм Стеф, битгий санаа зов. Би аалзыг арилгасан, Стеф. Эдгээр юу вэ, оймсоо? Вау, надад таалагдаж байна. Гоё юмс. Нэгийг нэмэх үү? Яагаад болохгүй гэж? Сайхан оймс байна. Гэхдээ би одоо ч өлсөж байна. Надад хоол захиалах хэрэгтэй байна. Түргэн хийгээрэй гоёс. Баярлалаа. Амттай. Шумбахад бэлэн үү? Ага, туслаарай. Миний тоглоом эвдэрчихлээ. Надад туслаарай. Ага, туслаарай. Юу болсон бэ, Ява? Наалдамхай зүйл, туслаарай. За, мэдээж. Наалдамхай зүйл таалагдахгүй байна. Огвис эрүүл мэндэд муу. Эв, би чиний тоглоомыг цэвэрлсэн. Одоо тоглож болно. Энэ миний тахиа биш байна. Энэ юу вэ? Оймсоо? Тахиад уу? Өнөөдөр миний хоолнд юу болоод байна вэ? Магадгүй бургер зүгээр байх. Дахиад биш. ОМС миний дуртай хотдог. Би туршиж үзье ОМС. ОМС. Дахиад. Гэхдээ ОМС үнэхээр хөөрхөн байна. Би тэднийг өмсөхийг хүсэж байна. Би илүү ихийг хүсэж байна. Тэгье дээ. Гэхдээ би одоо ч өлсөж байна. Нийцгээе. Ага, наашаа ирээч. Ага, Алис, юу болсон бэ? Ага, үүнийг нийлүүлэхэд туслаач. Мэдээж. Энэ илүү дээр боллоо. Амттай. Юу? Үгүй эс. Энэ зүгээр л хүйтэн байна гэж бодож байна. Оймс дахиад оо? Үгүй байлгүй дээ. Оймс оо? Та таагаарай л оймс. Эдгээр оймснуудтай юу хийх вэ? Аа, би мэдлээ. Би одоо пицца захиалах хэрэгтэй. Сайн байна уу? Би пицца захиалах гэсэн юм. Баярлалаа. Ва, ийм хурдан уу? Сайн байна уу? Пицца хүргэлт. Энд байна. Баярлалаа. Баяртай. Эцэст нь би идэж болох нь. Аава, аава, миний үдээсийг туслаач. Мэдээж, би ирж байна. <laughs> Төгс. Баярлалаа, аава. Үргэлж туслахад бэлэн Стефэс. Дэлхийн хамгийн амттай пиццаг идэх цаг боллоо. Юу? Оймсоо? Миний пиццанууд оймсоор хийгдсэн байна. Бүгд нь Оо, үгүй эс. Миний пиццаг хэн авсан бэ? Би энд байнга байсан. Би тэднийг зүгээр л орхиж чадахгүй, өмсөөд үз. Боллоо. Үүнийг л хар даа. Энэ хоол агад тийм ч сайн биш байна. Ага, туслаач. Энэ удаа намайг юу ч зогсоож чадахгүй. Оо, үгүй, дахиад биш. Ага, туслаач. Миний машин эвдчихлээ. Юу болсон бэ? Ява. Миний машины дугуй салчихлаа. Санаа зоволтгүй, яв агаа засчихна. Энд байна, явуул. Шинэ юм шиг боллоо. Оо, үгүй, дахиад оймс биш. Оо, бурхан минь. Надад 6 ширхэг боов байсан. Одоо 6 ширхэг хачин оймс байна. Шоколадтай круассан. Оо, маш сайхан харагдаж байна. Маш гоё, гэхдээ биш. Энэ зүгээр л шоколадтай оймс. Шоколадтай байлуу. За, тэднийг өмсөөд үз. Айганс. Алимтай байлуу. Боллоо, хангалттай. Энэ оймсны нууцыг тайлъя. Оо, үгүй ээ, энэ хоол эрүүл бус байна. Илүү дээр боллоо. Ха ха, баярлалаа. Чамайг гэдгийг мэдэж байсан. Би чамайг эрүүл бус хоолноос аварч одоо өлсөж байна. Би чамд эрүүл зууш бэлдсэн, ширээгээ цэвэрлчих. Тэгээс. Стефан, хүрээд ир. Аава, надад өөр зүйл авчирч болох уу? Мэдээж. Хараач, би чамд зориулж зүрх хийсэн. Надад уу? Амар хөөрхөн юм бэ? Тиймээс. Охидоо тоглоомоо больё. Оо, тийм байна. Авга, миний зан авирт уучлаарай. Зүгээрээ, гэхдээ надад нэг санаа байна. Хараач. Туршиж үзмээр байна уу? Надад илүү их зүйл байна. Энэ юуны тухай вэ? Би чамд харуулъя. Оймсны авгалтай хийхээс Миний ээлж. Хийхээс Вау, тийшээ явъя. Том, бид тийшээ багтахгүй. Надад санаа байна. Буцъя. Зүгээр дээ. Тийм ээ, бид хийлээ. Уучлаарай. Тэр сэрэхгүй байна. Надад санаа байна. Оо, үйлчлүүлэгч. Сайн уу? Та юу авах вэ? Оо, хаан боргоцой шинэхэн. Таны хаан боргоцой энд байна. Йоо, би хаан боргоцойн шүүс хүсэж байна. Хүлээгээрэй. Таны хаан боргоцойн шүүс энд байна. Энэ юу вэ? Энэ уйтгартай байна. Энэ уйтгартай байна. Хараач, энэ алтан өнгөтэй боллоо. Энэ дээрдлээ. Хэд вэ? 500. Ой. Баярлалаа. Баяртай. Venom вэ? Хараач. Жимс амттай. Уучлаарай ноён. Уучлаарай. Сайн уу? Ташаа санаа зоволтгүй. Надад санаа байна. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Чи машин жолоодохоор хэтэрхий залуу биш үү? Хүм. Бидэнд олон жимс, чимсэг нь байна. Та юу авах вэ? Аваа хурдалж би өлсөж байна. Би юу сонгохоо мэдэхгүй байна. Сонгож чадахгүй байна. Магадгүй энэ туслах болов уу? Усан үзэм. Үгүй. Жорж. Үгүй. Аваа хурдалж. Papias. Үгүй. Санаа. Би юу авснаа хараач. Би үүнийг авъя. Oh, existence. Вау. Оо, амьсгаа авлаа. 1000. Ой. Надад таалагдаж байна. Би үүнийг авч болох уу? Мэдээж. Сайн сонголт. 400 гоё. Баяртай. Сайхан. Сайн уу? Би жимс худалдаж авахыг хүсэж байна. Сайн уу? Би жимс худалдаж авахыг хүсэж байна. Санаа. Би жимс худалдаж авахыг хүсэж байна. Сайн байна уу? Манайд олон зүйл байна. Та юу авах вэ? Би юу хүсэж байгаагаа мэдэхгүй байна. Би өнөөдөр онцгой зүйл хүсэж байна. Онцгой зүйл үү? Би танд зориулж нэг зүйл бэлдсэн. Надад энэ таалагдаж байна. Надаас нэг онцгой санал авна уу? Захиалгаа аваарай. Энэ миний захиалсан зүйл биш байна. Мэдээж нэг минут. Юу? Онцгой санал авна уу? Зүгээрээ. Маш их баярлалаа. Зүгээр дээ. Таны онцгой захиалга бэлэн боллоо. Вау, маш том байна. Хүлээгээрэй. Та үүний төлөө надад 10 зоос төлөх ёстой. Мэдээж мөнгөө ав. Сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн мэнд. Би танай бүх жимсийг худалдаж авахыг хүсэж байна. Бүгдийг нь үү? Тийм ээ, бүгдийг нь би том гэр бүлтэй. Гэхдээ танд үүний төлөө хангалттай мөнгө байна уу? Боллоо. Миний бүх жимс энд байна. Бүх зүйл зарагдлаа. Тэгэхээр эцэст нь би амарч болно. Сайн байна уу? Энэ газлыг хаанаас авсан бэ? Тэнд энэ онцгой санал байсан. Онцгой санал, онцгой санал, онцгой санал. Энэ дуу хаанаас гарч байна вэ? Онцгой санал. Та юу хүсэж байна? Би өөрийн онцгой саналаа хүсэж байна. Онцгой санал. Онцгой санал. Онцгой санал. Би бүрэн зарагдлаа. Маргааш ирээрэй. Баяртай. Хараач тэр бүгдийг нь худалдаж авсан. Түүнийг барь.